Минж Боржгон Батсайхны Баттөгсөөс та бүхний сонорт. Хөвчин дэлхийг сөгдүүлж явсан хөх толбот Монгол эр хүн хаана вэ? Цэлмэг тэнгэртээ сөгдөж мөргөсөн цагаан сэтгэлт Монгол эр хүн хаана вэ? Хазар даран тэмүүлсэн хатир жороо хүлгийн эзэн хамаг Монголын минь сүлдэн тэнгэр халах эр хүн та хаана байна аа? Ойн согоо шиг танхилхан бүсгүйтэй оддын доор хайр шивнэлзсэн орон Монголын минь халуун ураг омголон зантай эр хүн та хаана байна аа? Үнэгчлэн зүүдлэх хонгор хүүгийнхээ толгой дээр үнэг хайчлан домлосон эцгийн цагаан сэтгэлтэй үнэн чамаргийн харцанд нялх унах шиг номхордог үг нь хатуу Монгол эр хүн хаана байна та? Ган дөрөөн дээр ээтэн гуталж ээж гадаад далайг хүлгийн шанцаар туулж галуу ертөнцөд өөрийн түүхийг бүтээсэн гартаа илд барьсан өвгдийн удам эр хүн та хаана вэ? Цалав уурал аавынхаа үгэнд хүмүүжсэн хүү цагаан сэтгэлт ээжийнхээ хайранд өссөн үр царайлаг монгол бүсгүйн харцыг булаасан эр цовоо хонгор үрийнхээ сэтгэлд мөнхөрсөн эцэг эр хүн та хаана вэ? Холын холоос шижирдэх алтан нарны цацраг хөх огторгуйд нумрах шим солонгийн өнгө хосоор амьдрах тавилангийн үл тасрах багана ханат өргөө гэрийн хойморт залрах шүтээн эр хүн та хаана байна? Асгат өндөр сардгийн оргилд гөрөөсөн анчин ариун тулгад төрийн голомт төссөн түшээ цэцэн буу мөрлөж нүд завчаагүй хилчин цагийн саалтанд мөхөөгүй алтан ургийн залгамж эр хүн та хаана байна? Бүрд чонын уянгат улилтын үргэлжлэл богод Чингис хааны удам залгасан ураг хатан Мандухай эхийн хэвлийд торнисон үр хатан зоригт монгол эр хүн та хаана? Зовсон ч жаргасан ч нулимсаа үзүүлдэггүй зориг зүрх тэсвэр тэвчээр чинь хаана вэ? Цуснаасаа үнэтэй нулимсаа үзүүлдэггүй цөхөрч үзээгүй сэтгэлийн хат чинь хаана вэ? Эрдүү цээлхэн хоолойгоороо эр бор харцхийг аялаж нүд алдан цэнхэр талыг уяасан нүдэндээ хорвоо шинэчсэн ухаан чинь хаана вэ? Эр хүн таныг эр хүн би хайлаа. Энэ нийгмийн талбараас эрэл тавьж сурлаа. Ирсэн олзоо эндээс би оллоо. Элэг зүрх хоёртоо өөрийн эрхгүй харамслаа. Хөх толбот Монгол эр хүнийг хотын гудамжнаас олсонгүй. Өргөн цээжтэй ханхар эр хүнийг өмссөн хувцаснаас нь би олсонгүй. Уртын дуугаа аялсан эр хүнийг уусан архиных нь лонхноос оллоо. Эрэл сурал болсон эр хүнийгээ би эрүүлжүүлэхийн өнхий өрөөнөөс оллоо. Тал дүүрэн бичиг сүргийн эзнийгээ би таг харанхуй тараншаан дотроос оллоо. Зориг зүрхтэй Монгол эр хүнийгээ би засаг эцгийн зовлон дотор би харлаа. Нулимсаа үзүүлдэггүй эр хүнийг би нус нулимсандаа хутгалдаж уйлж байхыг нь харлаа. Авгай дайчин явсан өвгдийнхөө удмыг агаар чийгэнгүй мөрдөн дотор би үзлээ. Цагтаа өвдөг дээр нь сөгдүүлж явсан монгол эр хүн царай алдан харийн нутагт боол болсныг үзлээ. Амьдралын төлөө хүний нутгийг зорьсон эр хүний ард нь нүдсэн авгай хүүхэд нь ядарч гуниглахыг би үзлээ. Аль эртний Африк тивийн боолын нийгэм шиг ажлын хүндийг нь нугалдаг хар арьст хүмүүс шиг Монгол эр хүнийг нь билэгний морь шиг үнэлж махан бяр эрүүл шүд чийрэг шадвараар нь шинжиж бойнд явуулдаг тарган атуу шиг харьцаж боол олгохоор хүний нутаг руу зөөж байхыг харлаа. Гадаадад ажиллах хүч гаргах мэрийтлээр гал цогтой монгол эр хүнийг нь аваад явчихыг үзлээ. Холын холоос гүйх унаган хөлөг морь шиг хүн хүний нутгаас амьд ирсэн эр хүний хөлс хүчээр зүтгэлж олсон хөрөнгө нь хөндүүрлэж өвддөг зүрх эрүүл бус биеийн болохыг л үзлээ. Ойн согоо шиг бүсгүйн халамжит ханыхан өвөрт орон хөнжил дотор нь харийн хөгшин ли овогт орлож харийн хүнд өврөө мээж үзээгүй хатан эхийн сэтгэлийг халх хүүхэн унагтаж бөгсөөр амьдрахыг үзлээ. Морин дэл дээр хийсч явсан эр хүн машин тэргэнд хүүхэд шиг дурлаж мал харахаараа айж зугтаадаг маяг ихтэй монгол залууг өрөвдлөө.. Хүдэрч хэрэг гартаа элдвэрж явсан монгол эр хүн хүүхэн шиг сүмбэн цагаан хуруутай болж хурмын бүгжинд мултарч унахыг би үзлээ. Өргөө цагаан гэрийнхээ хойморт өлгий дотроо сүүл хөхөж өссөн эр хүн хэддэггүй холестерин ихтэй гэж уйлж маяглаж байхыг хараад үнэндээ би гутарлаа. Алд биеэ алжаахаас айхгүй ахуй төрдөө зүтгэж явсан эр хүн ард түмэн байтугай хоёрхан алхмын цаадахыг харахгүй авилгал живээд арчаагүй царайлахыг нь би үзлээ. Царайлаг Монгол бүсгүй гуйж биш гуйлгаж явсан эр хүн царай алдан гуниглаж уйлж явахыг нь хараад цөхөрч үзээгүй эр хүний минь тэсвэр тэвчээр цагийн саалтанд үгүй болсныг мэдэрлээ. Харамсаж байна би. Өөхөнд дороовч нохой тоож идэхгүй. Өвсөнд хучивч үхэр тоож зажлахгүй. Үлбийсэн амьтад үр хойч минь болох вий гэсэн Өгөөдөө хааныхаа голч ухааныг аргагүй би биширлээ. Хайж сурсан эр хүнээ би хар архины лонхон дотор нь харлаа. Харь орны боолын хөдөлмөрөөс оллоо. Харанхуй зовлонгийн хашаан дотор үзлээ. Ирээд сураад байсан монгол эр хүнийгээ би энэ нийгмийн амьдралаас оллоо. Элэг зүрхэндээ өөрийн эрхгүй харамслаа. Монголоо танихгүй, морь унаж чадахгүй, морин хуур тоглохгүй монгол бичгээ мэдэхгүй. Харь орны англи хэлийг хагас дутуу жалдсан хүүхэн шиг эр хүүстнийг харин би ихийг үзлээ. Сайхан эр хүн ховордсон гэдгийг санаа бодлоосоо нэхэн асууж салхи исгэрсэн хүйтэн шөнө сүнстэй хамтарч энэ шүлгийг бичвэ би.